2024 оны 5 дугаар сарын 16-ны өдөр Америкийн Нэгдсэн Улсаас Монгол улсад суугаа элчин сайд Ричард Буанганы урилгаар Монгол улсын ерөнхийлөгч Хүрэлсүх, засгийн газрын гишүүд, албаны бусад хүмүүсийн хамт мянганы сорилтын 2 дугаар компакт гэрээний хүрээнд барьж буй ус гүн цэвэршүүлэх үйлдвэрийн төслийн талбайд зочилж бүтээн байгуулалтын явцтай танилцлаа. Монгол улсын засгийн газар Америкийн Нэгдсэн Улсын мянганы сорилтын корпорац хооронд байгуулсан энэхүү компакт гэрээгээр нийслэл Улаанбаатар хотын хүн ам, үйлдвэр, аж ахуйн нэгжүүдийн унд ахуй хэрэглээний ус хангамжийг нэмэгдүүлэхээр зорж байгаа юм. Ус гүн цэвэршүүлэх үйлдвэр ашиглалтанд орсноор биокомбинат, шувуун фабрикийн газрын доорх усны нөөцөд түшиглэн байгуулж буй шинэ эх үүсвэрээс олборлсон уснаас жилд 50 хүртэлх сая метр кубыг гүн цэвэршүүлж нийслэлийн ус хангамжийн төвлөрсөн сүлжээнд нийлүүлэх юм. Ус гүн цэвэршүүлэх үйлдвэрийн үйл ажиллагааг Улаанбаатар хотын ус сувгийн газар хариуцсан ажиллана. Ус гүн цэвэршүүлэх үйлдвэрийн хувьд бол өнөөдрийн байдлаар гүйцэтгэл бол 56 хувьтай 60% түгжигдсэн явж байна. Үндсэндээ барилгын ажил бол дууссан. Одоо 6 дугаар сараас эхлээд дотоод процессын нарийн тоног төхөөрөмжийн угсралт, суурилуулалтын ажил бол шат дараатайгаар үргэлжлэнэ гэж бодож байна. За, суурилуулалтын ажил яваад үндсэндээ энэ жилд бол гүйцэтгэлийн ажлыг бол 90% хүргэнэ гэсэн төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Ингээд туршилт тохируулгын ажлыг дараа жилийн хавраас буюу 5-аас 7 сард хийгээд үйлдвэрээ хүлээлгэж өгнө гэсэн ийм хуваарьтайгаар бид ажиллаж байна. About this project is that it will integrate advanced state-of-the-art technologies and capacities from Mongolia in the purification and recycling of water. Water is critical to the economic future of this country, and I'm very pleased that we are working together in support of that. We recently launched a slogan that we hope defines the legacy of this project: Our water, our future, Bidni Us, Bidni Edrewi. Thank you very much for the support of the Mongolian government, for the support of the President of Mongolia, His Excellency President Khurelsukh, and thank you very much for all of the terrific work that has been done towards the completion of this on-time, on-budget project. Thank you. Ус амьдралыг тэтгэж, итгэл нөхөрлөлийг бататгана.